Сайн байцгаана уу? Өдрөөс өдөрт өргөжин тэлж тасралтгүй хурдацтай хөгжиж байгаа Давхан хотод маань Улаанбаатар хотоос болон бусад орон нутгаас шилжин суурьшиж амьдрахаар сонирхож байгаа бол за мөн дээрээс нь Давхан хотод амьдардаг, яг одоо амьдарч байгаа орон сууцаа шинэчлэн сайжруулахаар сонирхож байгаа бол та бүхэндээ Монгол Алтан цар компани хэрэгжүүлж байгаа Gold Town төслөө танилцуулъя. Дархан Улаан аймаг 13 дугаар багийн нутаг дэвсгэрт буюу ШҮТС-ийн баруун талд нийт 4536 м квадрат талбайд бүтээн байгуулж буй уг төсөл нь 3 блок бүхий 9 давхар 136 айлын үйлчилгээтэй орон сууц юм. Бид оршин суугчдынхаа аюулгүй амар амгалан байдал, тав тухыг эрхэмлэн орчин үеийн ухаалаг шийдэл интерьертэй зөв төлөвлөлт бүхий орон сууц үйлчилгээний төвөд багтаасан цогцол протогноо 2026 оны 3 дугаар улиралд хүлээлгэнд өгөхөөр ажиллаж байна. Барилгын хийцлэл бүрэмц тумал, өрөө хоорондын хана блоконд өргөлттэй, гадна тал бүтэн металл фасад ганжуулсан шилэн тагттай. Металл фасад болон ганжуулсан шил нь удаан эдэлгээтэй бөгөөд 70-аас 100 жилийн хугацаанд өнгө чанараа алддаггүй. Дархан хотын шинэ суурьшлын бүс буюу 13 дугаар багийн нутаг дэвсгэрт цоо шинэ өнгө төрх болон сүндэрлэх Golden Town хотхон. Тус бүртээ 48 айлтай 9 давхар, давхартаа 6 айлтай 2 блокоос 1-ээс 3 өрөө байрыг өөрт тохирох талбай болон давхар харууцаа сонгохыг танд санал болгож байна. За мөн манай төслийн бас нэг онцлог бол хүүхдэд ээлтэй хотхон. Учир нь юу гэхээр 2 болон 3 дугаар блокийг хооронд нь холбосон тоглоомын талбай болоод за блокууд мөн тоглоомын талбайн доор зогсоолын дулаан зогсоолоор шийдэж өгсөн учраас одоо хүүхдийн тоглоомын талбай амар чөлөө цагаа өнгөрөөх хэсэгт автомашины зорчих хөдөлгөөн байхгүй. Төсөл маань 1 болон 2 дугаар блок тус бүртээ 1-р давхартаа үйлчилгээний талбайг шийдэж өгсөн. За 2 болон 3 дугаар блокийн 1-р давхрын үйлчилгээ нь одоо эмийн сан, хүнсний дэлгүүр, бүсчин гоо сайхан, маникюр, йогийн төв гэх мэтчлэн та бүхний хэрэгцээнд нийцэх бүх төрлийн үйлчилгээнүүдийг багтаасан. Манай борлуулалтын алба 77 тэг тэг 50 70. Та төлбөрийн таатай уян хатан нөхцлөөр ирээдүйдээ үнэ цэнтэй хөрөнгө оруулалт хийхийг хүсвэл бидэнтэй холбогдоорой.